What's up, pretty people? Манас. За, тэгээ манай чинь шинэхүү channel дээр орох гэж буй шинэхэн бичлэг та бүхний хүртээл болоход бэлэн болсон байна, guys. Тэгээ бичлэг эхлэхээс өмнө яах нь вэ? Хамгийн түрүүнд like дараа subscribe дарахаа битгий мартаарай мэдүү. Тэгээ comment бичдэн шүү дээ, мэдүү guys. Удахгүй 100000 болно, guys. Хэдүүл 100 000 гэж ярьдаг гэсэн бол одоо 100000 гэж ярьж шүү дээ. Ямар үг те. YouTuber-ийн карьер эхлүүлсэн, guys. Надад ямар ч stream байхгүй. Ступ Яа, за байж тийм байлгүй дээ нэг. Оо, одоо ингэж нэг ярих хүн байд байж. За, сайн байна. Йоо, ага, таны фэн шүү. За, баярлалаа. Ага, бид хоёр stream д орж ийн үү? Ага, нь stream хийгээгүй нүү. Рекорд хийж. Дээ. Яа. Аа? Рекорд хийж байна. За. Яа, бид хоёрыг хамгийн эхэнд нь оруулаарай. Аа, за, хамгийн эхэнд нь оруулаа. За, та хоёр хамгийн сайн уу? Сайн байцгаана уу, манайхаа Snoopy байна. Snoopy байна, Snoopy байна. За, тэр ч яах вэ? Та хоёр хамгийн сайн уу? Танд нэр зүлх зүлх аа? Та хоёр надад авьяас үзүүлээд надаас мөнгө авах боломжтой. За, тэгээ ага. Ангайлгаж чадах юм бол мөнгөний та нэмэгдэнэ. Дундуур нь явах юм бол дундуур л байна. Хангалтгүй байх юм бол хангалтгүй л байна. За. Аа, би танд одоо чин сэтгэлээс зүрхнийх сэтгэлээс дуулж зүрхнийхээ сэтгэлээс дуулна. За. За. Бр бр пата пим тралалеро тралала, бр бр пата пим тралалеро тралала, бр бр пата пим лири лари. За. Тэгэхээр ага. Тэгээд болоо. Ага, тэгээд болоо. Ага, тэгээд болоо. Ээж. Надад чи гурван хамт яад гинэ? За. Бр бр пата пим тралалеро тралала. Бр бр паталим. Бр бр пата пим. Пата пим. Аа, тралалеро тралала. Тралалера тарала талаларара. Хүлээж байна. Аа, даша хязгааргүй дам хэрвээ хэдэн мянган. You be stressed down даша хязгааргүй дам хэрвээ хэдэн мянган паунд. Надад хип хоп хийх заа туцаад байх юм яа. За, хэвээ хэзээ за. За. За, одоо тэнгуү нөгөөдхөө явчих штэ. Одоо нөгөөдхөө явчих штэ. Бр бр патапим тралалеро тралала. Бр бр патапим тралалеро тралала. Лири ли лари ли. За. Энэ саяны дууны нэр юу вэ? Ямар энэ бр бр патапим үү? Тэ? Brain rot freestyle. Ямар юмны freestyle? Та ямар гоё инээд юм бэ? Яа, зүлх зүлх. Яа, одоо ингэ санхүүгийн эрх чөлөөнд хүрлээ. Яа, Бр бр патапим. Юу гэдэг юм бэ? Бр Орлогын хүүхдүүд нэгтлээ. За, баярлалаа. Яа, ага. Одоо юу хийх вэ та хоёр? Мөнгөөр юу хийх вэ? Гоймон уу? Би маяг тадаа бэлэг авч өгнө. Бид хоёр мөнгөө шууд ингээл хуваагаал 50 50 хуваагаал. Аха. Монита. Би Мони тадаа юу авч өгөхөөр шийдсэн бэ гэхээр Hot Wheels машин, тэгээ McQueen-тэй бандаж, тэгээд Pepero, тэгээд дээрэс нь нэг гоё сэтгэлийнхаа үгийг бичээд I 6 700% love you гэх. За, одоо тэгвэл наад яг саяныхаа тэр саяныхаа language лангуугаар заяа. Саяны лангуугаараа юу яашаа заяа. Like дараа subscribe гэдгээ мар дараараа гээч. За, одоо guys, Snoopy Bro яах вэ гэхээр бөөнөрөө эхлээд first subscribe дарна, second зүрх дарна, third comment бичнэ. Tutorial шүү. Монголын зайж байгаа байж. Монголын хамгийн лаг stream хийдэг хүнийг үзэхийг хүсвэл та яг одоо subscribe хийж, like дарж, comment дарна уу. За. Comment бичнэ үү шүү. Оо, шүү дээ хаа. За. Таарчлээ. За, постыг чи харчаал нэрээ үнэхээр хайлаа хайлаа. Хайснаа. Үнэхээр хайл. За. Тэгсэн чи яг л шааж байна. Яг л шааж. Яг л шаана л. Одоо шууд live явж байгаа юу? Live биш, рекорд. А, зүгээр. Тэгээ үн дүүрэх бичлэгээ бэлтэж байгаа юм аа. Окей. Окей. Зүгээр. Челленж. Би чамд мөнгө өгнө. Чи надад чэйл авьяас юм уу ямар нэг юм хийн л гэсэн үг л дээ. За. За. Чамд авьяас. Ready, okay. Авьяас байна. Ямар? Ямар төрлийн авьяас хэрэгтэй? Тэгээ мэдэхгүй, чамаас л хамгийн best нь л гарах хэрэгтэй шүү дээ. Тэгээ миний ажил дээр бол согтуу хүнийг бөөлж цэвэрлэн, шээс баасан цэвэрлэн гэсэн гэрээ бай. Гэрээн дээр бол байгаагүй л дээ тийм. Аа. Гоё явууц. За, YouTube руу орлоо. Тэгээ шууд жураг хэлнэ шээ. Зэ. Та ер нь хэдэн дөрөнд бүжиглүүлэх гээд байна намайг? Мэдэхгүй шүү дээ. Камера нэг гоё хол тавих хэрэгтэй юм болоо яах хэрэгтэй юм бэ? Оо. Сандлыг холдоол. Жоохон хойшлох юм байна даа. Аа, жоохон хойшлох юм. За. Ура, миний хөд харагдах хэрэгтэй даа. Аа. За, би кассны ард бүжиглж байгааг бодлоо. Аа, одоо менежер камерын ард хараад яах вэ? Энэ галзуурч байгаа хта гэж бодлоо. Энэ бичлэгийн нэр устгаж болдог болоо. Болдог болоо гэж. Яа нэ нэрээ бодоодсэн чи би камер дээр бүжиглж харуулж байгаа. Би хараа. Яа. Намайг одоо ингэ бүтэн камер дээр ингэ харж байгаа шүү Яа. Яа, чи бат. дээ. За, ингэ манай менежер зүгээр заяа. Нурсуулаа хичээ гуйж байна. Би намайг загнаарай. Би зүгээр мөнгөний төлөө бүжиглсэн шүү. Би оюутан хүн шүү. Хагас дутуул ярьсан тий. Хагас дутуул хий да. За, тийм ээ. Авахгүй шүү дээ. Ганц вебний мөнгө ч тий. За, тийм ээ. За, тийм ээ тийм. Байж. Энд нэг реклам байна, guys. Энэ бол рекламны пауз. Энийг алгасаж болохгүй шүү, мэдээ skip лж болохгүй. Ой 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 ой, skip гэх skip гэж явах юм. Байж. Үз эхлээд. За. Энэхүү бичлэгийг ивээн тэтгэж байсан SK Skins-тэй маш их баярлалаа. За, тэгээ CSK Skins яадаг вэ гэвэл мэдээж та бүхэн маань дуртай skin үүдээ ерөнхийдөө ингээд дэнчин минчин тавьж байгаа дуртай хайрцагнуудаа онгойлгоод тэгээд ерөнхийдөө skin хожих боломжтой гэсэн үг байхгүй юу, guys. Тэгээд манийхаа нэрийг ашиглана шүү дээ. Манийхаа те Snoopy гэдэг нэрийг ашиглаад депозит хийх болгондоо яах вэ? 10% бонус авах нэ. Yeah. Тэгээ манайхаа оруулсан байгаа аймар мянган доллар аймар цоо шинэ хутга мутгануудыг ингээд хожих боломжтой байх нь байна. 2 доллар орчтой. Яа, ямар вдэ. За, тэгээд манайх промо гэдэг сайн ашиглаарай, баярлалаа. Баяртай. А, баяртай гэж чинь бичлэгэнд орцгоо. Юу яах яаж үзүүлэх вэ? Чамд ямар үзээд вэ? Гитартай дуу тоглож үзвэл. За тий, тэгвэл жоохон камернаас хол сууж байгаа камераа жоохон доошлуулад гоё тавьж байгаа. Яаж доошлох? За, би барь гэсэн. За, та чи барь. Skip хийвээ. Яа. Skip лөө чи skip лчвээ өө. Ямар дуу тоглох вэ? Чи жоохон гоё камераа холоос гоё бүтэн. Шүлгүүн байна. Ямар дуу тоглох вэ? Санцанг минь гүн шингэсэн. Чиний үнэр дурсамж сэдрэж цаг эргэлдэх тоолонд цоглох зүрх чамайг үгүйлээд байна. Чиний сонсох дуртай дуу чихэнд минь зөөлөн ишгэлсээр байна. Чиний нээсэн зургууд чи минийх байсныг сануулсаар байна. Алдсан ч би бинээ бид хайрласаар байна. Ахиад эхэлбэл болох уу? Яаж аргадах вэ? Яаж ойлгуулах вэ? Амьдралыг чамтай хамт туулмаар байна. Холдсон зүрх нэг нэг хайсаар байна. Хонгор минь итгэж чадах уу? Яаж аргадах вэ? Яаж ойлгуулах вэ? Цаг хугацааг чамтай хамт туулмаар байна. Good. Өөр дуу сонсох уу? Яа. Өөр ямар юм бэ? Өөрөө Амин хайртай миний аваа. Адууныхаа бэлчээр туулдаг хүн байсан. Бага наснаас чихэнд хоног шоо. Бариг л хоолойтой дуучин хүн байсан. Миний яваад дуучин хүн. Миний яв дуучин хүн. Yeah. Хамгийн биш бас тий. Байна байна. Вау. Ус бол хусгаар биш бас тий. Усан усан. Чамайг хэн гэдэг юм бэ? Үйлдэл үйлдэл. За, энэ бичлэгийн дараагийн нөгөө нэг хишиг гэж channel байдаг штэ тий. Тэрэн дээр орно за яа. Йоо, баярлалаа. За, тэгээд бичлэгээ үзээрэй. Бичлэгээгээч нэг би фри юм үзүүлээч. Оо. Тий, шинэ жил болж байна. Шинэ жилийн амьсгаа тий. Угаасаа тийм бэлэг өгнө штэ. Хүн болгон бие биедээ бэлэг өгдөг өстэй. А одоо Энэ чи надад шинэ жилийн бэлэг гэж бодчих. Тийм харилцаа. За, тэр яах. Бараа. Окей, бэлгийг чи үзье. Янз баярлалаа. Тэгээ бас гоё юм нэмэгцээ. Нэмэгцээ. Оо за. Tenacious D гээд Jack Black-ийн хамтлагийг яг нэг сонссон. Дурлсан. За. Тэ. Тэгээд яг хуу тэн дээр юу тоглож исэн гэж байгаа. Аха. Амар тийм хөгийн хөгжим тоглож исэн байхгүй юу? За. Тэгээ би өөрөө жоохон хөгийн амьтан штэ. Юу гэж байгаа? Тэгээ би тэр хөгийн хөгжмийг сурахаар шийдсэн. Чи бараг сурчвал чи хэдэн төрлийн хөгжим тоглож чаддсан бэ ер нь? Мэдэхгүй, одоо тэгэл гитар, бас гитар энэ хуурч яг нэг сайн тоглож чаддаггүй шүү, үнэнээ хэлчихье. Сая ингээд үзэж байгаа одоо энэ хуурчд байвал тийм уучлаарай. Тийм. Тэгээд Тэгээд яг хуур тэгээд өшөө яг одоо энэ болохоор ингээд цуур те. Цуур нь яг нэг иймэрхүү хөгжим байдаг байхгүй юу ингээд. Ингэнгүүтээ ингээд тийм хөндий за юу. За. Тэнгүүтээ шууд ингэж яадаг. Нэг иймэрхүү хөгжим байдаг. Тэнгүүтээ энийг ингээд сурангуутаа ингээд шаадаг байхгүй юу. Хэл хуур муурыг бол асуудалгүй шүү дээ. Хэл хуур бол асуудалгүй шүү дээ, тий. А гол нь ингээд юу байхгүй юу? Хэл хуурыг ингээд суръя гэвэл нэг юу? Одоо ерөнхийдөө хэл чинь ингээд тийм бүжиглж явах хэвээр ингээд тий. Аа яа гэл. Тийм аваа ингээд өөрөө дуугарахгүйгээр хэлээрээ ингээд хайрцагаараа гарангуутаа ингээд эсвэл ингээд тэнгүүт яг нэг тиймэрхүү яана. Дуугарна. За одоо хэддүгээр анги билээ? Одоо 12 одоо төгсгөөл байна да тэгэл тийм. Язгуур урлагаа бол зүгээр нууцлаараа болгоцсон юм биш те. Тэгээ уучлаарай болгоцсон тэгэл тийм. Урд чинь бол аль хүн байхгүй шүү дээ. Урд чинь хүн бол сургууль чинь байхгүй шүү дээ. Өө сая урлагийн үзлэгтээ ороод бороо яасан гэж. Урлагийн үзлэгтээ орно гээд нэг гитар зээсэн гэж яриад байсан шүү дээ. <laughs> Тэр чинь аймар гоё юм болсон. Энэ шаач тийм ээ, би тэргүүн байранд орсон. Би нэгдүгээр байранд орсон. Йоо. Хэн Манай анаад бол хамгийн. Аа тэгээ анаа тэгэл ерөөсөө л ингээ камертаа ингээ бүтээр харагдаж шиг над шиг. За. За одоо. За зүгээр зүгээр зүгээр. За. За. Бэж ямар дуу дуулах уу? Та хамгийн сайн аа. Хамгийн сайн. Аман дээр чи юм гарчихсан юм уу? Үгүй л дээ. Тэгээд зүгээр байгаа. За чи толгойнд яг дуу орж ирдэггүй. Дүү сайн мэдж байгаа даа юу сайн дуулдгийг. Үзэсгэлэн чинь саргүй шөнийн гэрэл түлнэ үрдэн зүрхэнд бай. Үзүүртэй хурцог харцаараа чи бодлын минь нарыг унтраа. Ноён нуруу минь шалан дээр чамд хүрэх нэг шалтаг хэн алдаа оног чинь тоололгүй төгс хэвээр чинь мэдэрч байна. Бөглөрсөн навч цээжинд минь баруун хойноос чинь салхи оруулаа. За тэгээ юу гэдэг лээ? Тэгээ цааш нь мэдэхгүй юм байна. Чи нүдийг дуулж мэдэх үү? Ой. Нүдэ? Тий. Аа за. Тэр Идэрмагийн дуу тий. Үнэн сэтгэлийг хайж нүүцхэн хүсэл чиний өмнө нууцлаа. Би нэширтэн зогсоход би түүний нүднээс хайр итгэл мэдэрнэ. Чи намайг үнсэхүү би чамайг үнсэхүү нүдэн хуу хорон хүлээх үү? За Гэвчэдэл байх уу түүний бодлыг унших уу? За тэгээд цааш нь хоолой хүрдгээ. За гэдгээ явал та тэгээд. Тэрийг нь харин хоолой хүрэхгүй хоолойг. Нэг үздэй. Яах юм бэ? Явчих байхаа. За. Яана за тэр чинь ямар хоолойны юм явж Маань. 14. Сая сая оддын чулуун мянга мянган ингээ хоолой өөр болоод байгаа юм. Яаж дуулах вэ? Би ерөөсөө дуулж чаддаггүй шүү дээ. Зүгээр л яана гэж юу? Харин тийм. За болж байна. Болж байна. За үгүй. Тэгээ одоо ингээд тэгээд нэгэд дүү хортой дүүгийн ачаар орсон. Та юу сурч илээ харуул та. Лавсран хэлбэг сайхан гинэ. Ха. Шаг лавсран гэдэг биш те? Тий. Одоо чиний IG-г олон хүн хайх байхаа. Яах юм бэ? Үгүй шүү агаас. Та үгүй шүү. Юу юм намайг ийм царай муутай охин хэн хайдیں۔ За мэдэхгүй шүү дээ. Зүгээр л хэлж явахгүй. Тийм ээ. Аа, за баярлалаа. Зүгээр. Easy. Easy money. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Одоо ухаантай зэрэг гаргана шүү дээ. Алдарштай. Одоо бүгдээрээ Монгол гэж нэрийг.